Хүүдний явж гинөө. 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 микрофон ажиллаж байна. 1 2 3 1 2 3 микрофон зүгөрөө. За за эхэллээ шүү за. Hey, hey. No woman no cry. Don't cry. No woman no cry. За сайн бацхан зопо ТВ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр би хаана ирсэн байгаа юм бэ гэхлээр Англи улс Лондон хотод ирсэн байна. За Лондон хотод би уржигдэр ирсэн. Тэгээ Лондонд ирээд 2 хоног байна. Их сонин бүрхэг орон юм аа. Намайг ирснээс хойш нэг ч удаа нар гарсангүй. Тий. Ер нь бол үйлрэх их сонин бүрхэг орон байна. За би одоогоос 7 жилийн өмнө 2015 онд Лондонд иржсэн. 7 жил өнгөрсөн байна. Удаан ирээгүй бас ирсэн. Их сонин санагдчих. Өнөөдрийн манай зураглаачаар хэн ажиллаж байгаа юм бэ гэхлээр та бидний сайн мэдих оргил ажиллаж байгаа. Оргилыг та бүхэн таних хэрэгтэй. Багштай их баяжж байна. Нам дэмжид болсон. Сай дандаа сайхан ааштайсан. Нэг шахчаач гэсэн дандаа сайхан ааштай шахсан тэгээд. Тэндэ баяртай. Энэ бол ингээ хоёр давхар автобус нь харагдчихээн. Тэгээ Лондонгийн нэг сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр замын урсгал нь манахаас эсрэг нөгөө талд байдаг. Бүх машинуудынх нь өрүүл нөгөө талд байдаг тий. Тэгэхээр тэрэнд нь дасгаж явах хэцүү юм бэлээ. Машин барих юм бол ер нь шууд урсгал сөрөөд орчихор л санагдчихсан. За манай зураглаач оргил үзэгчтэйгээ мэдлэхгүй юу? Сайн байна уу? Окей. За Золбон тэгэхээр Лондонд нэг сар болно, яг нэг сар болохдоо ямар бичлэг хийх вэ? Төлөвлөж амжаагүй байгаа. Лондонд амьдардаг Золбот хийгээр орох сонирхолтой хүсэлтэй хүмүүс байвал миний Instagram хаяг руу холбогдорой. Танаас зочлие, ажлын жор одоо юу л байдин те сонир сайхан ямар ч нэвтрүүлгээр орж явах нь шүү. За тэгэхээр энэ Лондонгийн хоёр дахь автобус ер нь энэ автобусаар нь үйлчлүүлэхэд хэдэн паунд гэдэг лээ? 1 паунд 75. 1 паунд 75 гэдэг чинь Монгол мөнгөөр шилжүүлэх юм бол Монгол мөнгөөр 60000 төгрөг хавцааллаа. 60000. Оо, амар үнэтэй байна. Тэгэхээр зүгээр нэг удаа автобусны суугаад Монгол мөнгөөр 60000 төгрөг гинэ. Ёо, зүгээр тэрэн дээр алхацсан дээр юм шиг байна. Метронд хэдэн төгрөг байх вэ тэгвэл нэг удаа зорчиход? Тэгээ хаанаас сууж байгаа хамаарна. Гэхдээ нэг дунджаар нэг 2 паунд байгаа. 2 паунд. 2 паунд гэдэг чинь 80000. 80000 хавцаа. Лондонгийн автобус, метро нь бол айхтар үнэтэй байдаг юм байна. За би өөрөө 7 жилийн өмнө Лондонд байхдаа бол ерөөсөө автобус, метрог нь ашиглахгүй байсан. Дугуугаар явах аюу амар. Дугуугаар байнга нааш цаашаа явдаг байсан. Оргил ер нь дугуун ундгүй. Ундаг л та. Гэхдээ бас Лондонд бол энэ тэн дугуй тавьчихвал хулгай далдах гэдэг үү. Цааш дулхгүй дугуй хулгай далдах гэсэн. Лондонд аюу санаа. Бас дугууны хулгайч нар аягүй хэд юм бэлээ. Би өмнө эрэхтээ бас дугуугаа алдчихсан. Гэрийнхаа өдөнд цойчлоо тавьсан байсан. Зөвхөн тэр цойчлсан байсан дугуй нь үлдээд дээдлэх бүр нэг арам ин аваа явчихсан бэлээ салгаад. За энэ Лондонгийн такси нь харагдаж байна. Ийм сонир хар өнгөтэй дээр үе машин. Солонгос тал дандаа шар өнгөтэй такси нар явдаг бол Лондонд ийм хар өнгөтэй такси явдаг юм байна. Тэгэхээр энэ хар такси нь зүгээр анх удаа суугаад шууд 5 паундаас эхэлдэг гинэ. 5 паунд гэдэг чинь Монгол мөнгөөр 15000 төгрөг үү? 20000 юм уу? Ээ, базар байна. Зүгээр таксид суугаад шууд 20000 төгрөгөөр эхэлдэг юм байна. Яа, таксинд бас суултгүй юм байна. За, хотын төв рүү нь явах автобус маань ирж байна. Битүү дамжих үлөө. Дамжихгүй. За, зөвхөн энэ 148 суугаад хотын төв рүү нь орох юм байна. За, бүгдээ хамт орцгоё. Thank you. За бүгдээ хамт дээшээ нь гарч үзцгээе. За 1 паунд 75 пига төлөөд 2 дахь автобусанд нь ороод ирлээ. 2 дахь руу нь гараад ирлээ. За тэгэхээр Англид 1 цаг ажиллаад хамгийн доотлол нь 9 паунд авд юм байна. Монгол мөнгөөр 36000 төгрөг хавцаа болж байлээ. Тэгэхээр та бүхэнийг бодоод үзээрэй. 1 цаг ажиллаад Монгол мөнгөөр 36000 төгрөг. Солонгос 1 цаг ажиллаад 90000 вон өгдөг юм байна. Монгол мөнгөөр бараг цагаар 18000 төгрөг хавцаа болно. Тэгэхээр Монголд ер нь тийм хууль дүрэм байдсан болов уу? 1 цаг ажиллаад хамгийн бага нь энэ хүн тэтэн төгрөг өгнө гэсэн хууль дүрэм бас байдаг байх гэж би бодож байна. Та бүхэн коммент сект бичиж үлдээгээрэй. За би 7 жилийн өмнө Лондонд байхдаа Солонгос хоолны газар ажилладаг байсан.
гэрээс ажлын хооронд бол байнга дугуй тавьдаг гэсэн. Лондонд нэг авах зүйл нь юу вэ гэхэлэр дугууныхаа замыг айгүй гоё гаргаад өгсөн байдаг юм байна. Та бүхэн одоо энэ хардаа тэр дугуйтаа хүн явж байгаа. Дугууныхаа замыг хажуудалд нь айгүй гоё ойлгомжтой тавиад өгсөн байдаг. Энэ Английн сонин дээр өчтөр Роналдогийн гол хийсэн талаар нь бичсэн юм шиг байна. Та бүхэнд энэ харуулах юм бол Роналдо helps reads paper over cracks гэсэн байна. Hello from the other side. За тэгэхээр үзэгчдээ золбоо на Лондонгийн алдарт цагных нь өмнө ирчлээ. Лондонд ерөөсөө үзэх хэд хэдэн газар байдаг юм шиг байгаа. Энэ цаг тэгээд нэг гүр алсын харагч гэх мэтчлээ. Одоо та бүхэндээ удахгүй үзүүлнэ. За тэгээд цагных нь сонь сайхнаас ярих юм бол дөнгөж сайхан засварт орсон гэж байна. Нэг жил хагас гаруй засвар хийсэн гинэ. Тэгэд энд 80 сая паунд орсон гэж байна. 80 сая паунд. 1 паунд хэдэн төгрөг вэ? Тэгэхээр нэлээ их мөнгө орсон юм байна. Намайг өмнө ирэхэд яг л ийм байсан. Надад бол яг л хэвээрээ байгаа юм шиг л санагдчихээн. Жохон өөрчлөгдсөн зүйл нь юу вэ гэхээр жохон алтан шаргал хажуугаар нь жохон юм шаргал юм нэвцсэн юм шиг харагдчихээн. За тэгээд тийш харах юм бол Лондонгийн алтарт алсын харагч харагдчихээн аа. За Лондон Ай гэдэг нэртэй юм байна. Лондон Ай гэдэг чинь Лондоны нүд гэж хэлж болох уу? За Лондоны нүд гэж орчуулж болох юм байна. Тэгээ энэ хотынхын төвд нь Лондонгийн бэлэг тэмдэгтэй ийм цамц подолк гэх мэт зүйлүүдийг зардаг юм байна. Та бүхэн үнийг харах юм бол айгүй үнэтэй байна. Нэг хувц нь 24 паунд гинэ. Монгол мөнгөөр 96 мянган төгрөг. Нэг подолк нэг цамц шттэ. 50 паунд байж байгаад бүр хямдраад 24 болцсон байна. Thank you. Тэгээ ийш харах юм бол Лондонд ирчээд явсан гэсэн бэлэг тэмдэг дурсахлын зүйлүүдийг авч болох юм байна. Цаг одоо юу л гэдэг 9 шидийн юмнуудыг энд зарж байна. Thank you very much. За ямарсан золбоо нь thank you very very much гэдэг үгтэйгаа байгаа болохоор гайгүй ярддаг юм шиг сонсогдож байгаа хаа англи хүмүүст. Тэгээ та бүхэнд нэг зүйлийг харуулъя гэж бодсон юм л да. Солонгос ч гэлтгүү, Лондон ч гэлтгүү энэ усыг нарах юм бол айгүй муха бохир харагдах юм боб боронгтой юм сонин. Би яагаад энийг хэлж байгаа юм бэ гэхлээр саяны миний очсон Швейцар, Франц, Грек улсын энэ далаа уснууд нь бүр айгүй гоё цэнгэг. Бүр стол нэг цэв цэвэр ус харагдчихсан. Гэтэ энэ ус нь яагаад тийм боромжтой байд юм бол? Аа, бохрийн ус нь шууд ийшээ шахагддаг гэж юу? Really? Чи буруу ярьчихгүй шүү дээ. Тамаа дурглаач. Лондонд ер нь бага сайн амьдэрсэн. Гэхдээ ер нь жоохон мэддэггүй байх шиг байна. Та бүхэн мэддэг бол энэ Лондонгийн усны ягаад юм боронгтой байгаа коммент сек бичээд үлдээчээрээ. Good, you are good. We are from Mongolia. Okay. Mongolia. Do you know Mongolia? Yes, I've heard about Mongolia. Oh, really? Yes. Oh, very, very good. I've been only to Korea. Oh, Korea? Yes. South Korea? South Korea. When I was younger, I live in South Korea, yeah. Oh, okay, Seoul. Seoul, yeah, yeah. 안녕하세요. 안녕하세요. Wow, wow, 안녕하세요. How do you say good morning in Mongolian? Mongolian. 산베노. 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 All the way from. No woman will cry. No woman will cry. No woman, no cry. Don't cry. No woman, no cry. Woo! Say, say. Thank you very much. Thank you. Okay. За тэгээ та бүхэн тийшээ харах юм бол усан онгоц голт нь явж гээ. Аялал жуулчлагчид ирж суудаг болтой. За тэгэхээр энэ Лондонгийн цагных нь хажууд байгаа энэ барилга нь юу юм бэ гэхээр Лондонгийн парламент нь юм байна. Парламент. Тэгээ та бүхэн ийшээ харах юм бол энэ дугууныхын замын тусгай ингэж хийсэн байгааг нь бас анзаарч байна. Тэгээ та бүхэн тийшээ харах юм бол айгүй их олон хүн цугларсан байгаа. Тэгээ тэнд юу хийж байгаа юм бэ гэхээр Монгол дээр үйд явдаг байсан. Шайрыг ийшээ орлоо, тийшээ орлоо, ийшээ орлоо гэд нэг юм явагддаг байсан та бүхэн санаж байгаа бох дээр үйд. Тэгэд энийг би Францад бас харж ирсэн. Тэгээ би бас тухайн үед мэдхгүй, юу ч мэдхгүй баахан хүн цугларсан байхаар нь яваад очсон чинь яг ингээд тоглож байсан. Тэгээ шууд хүмүүстэр очиад хэдэн дүгнэний боцод явах ингээд хүмүүсээс мөнгө хурааж авт юм бэлээ. Тэгэхээр уянга надад энийг тайлбарлаж өгсөн. Юу гэж тайлбарлаж өгсөн бэ гэхээр энд зогсож байгаа хүмүүсийн бараг 80% нь цаанаасаа бэлтгэгдсэн хүмүүс байгаа. Одоо нэгсэндээ тэр тоглож байгаа үнтэй нь хамтарч ажиллаж байгаа хүмүүс гэсэн үг. Тэгээ худлаа ингээд хажууд нь зогсож байгаа юм шиг болоо, бооцоо тавьж байгаа юм шиг болоо зогсож идэг. Тэгээ хүмүүс нь анхаарлын татаад очингууд нь
худлаа бооцоо тавьж байгаа юм шиг болоод хүмүүсийг цуглуулдаг ийм бүлэг ийм ажил хийдэг хүмүүс юм байлээ. Тэрийг бол би өмнө мдээгүйсэн л да. Тэгэхээр та бүхэн жоохон ингээ анзаараа харах юм бол яг энэ байгаа хүмүүс нь ерөөсөй байгаа байрлалаас явахгүй ингээ байгаа л юм тий. Ийм бүр арга байралтай ийм юу шарыг ийшээ орлоо тийшээ орлоо явуулдаг юм байлээ. За бүгд ийшээ орж харъя л да. Тий. Тэгээд тэр тухайн үед нэрээ уянга битэр яг бичлэг хийх гэсэн чинь бичлэг гэж болохгүй гэсэн аахгүй. Тэгэхээр энэ дээр ч гэсэн мэдээж бичлэг гэж болохгүй гэх байна. Та бүхэн одоо энэ чээс анзаарах юм бол цэнхэр цамцтай хүн бол хамт ажилладаг хүн, тэр хар малгайтай хүн гэсэн хамт ажилладаг хүн. Тий. Тэр худлаа ээ гэвэл худлаа хожиж байгаа юм шиг бол ааж байгааз. Хамт ажилладаг хүмүүс үт юм лээ айгуу санаа. Тэр улаан өстэй тэр цагаан цамц өмссөн эмгтэй ч гэсэн хамт ажилладаг хүн би сайн анзаар. Тэгээд тэр хар малгайтай хүн залуугаас тэр ч гэсэн хамт ажилладаг залуу. Одоо тэр хараа шууд өөр хүнээс асууж эхэлнэ. Мөнгө төлөх үү, мөнгө авах уу гэдэг. Тий. Энэ хүмүүс худлаа ингэж ажилладаг хүмүүс юм байна лээ. За, энийг илчлээч яг хойдо явцгаая. За, тэгээ та бүхэн сайн харсан бах оргил зургийн аваа байжсэн чинь шууд нэг үеэрнгуудаа бичлэг хийжлэхгүй no picture no picture гинэ. Та бүхэн магадгүй Европ төрх юм бол иймэрхүү зүйлээс бас болгоомжтой хол байсан дээр шүү. Энэ бол зүгээр хүмүүсийн тархиг угаасна, тархи угаалт юм байлээ. За, тэгэд нэг юм сосж авах 6 паунд гэж байна. Монгол мөнгөөр 24,000 төгрөг. Арай үнэтэй байна. Тэгэд магадгүй энэгээр аялал жуулчлагчид их явдаг болохоор магадгүй энийг айгүй үнэтэй зардаг байх гэж бодлоо. Би итгэснэ. Болчлоо. Саяны тэр цаана үсэн хүний тархи угаалт энд бас явагдаж байна. Тэгэхээр зураг авчлахгүй шүү. Зүгээр хойлоо шууд өнгөрөө авчих. За, энд ийм юм байна. Хүний зүйлт хүний нэрийг шууд 3 минутын дотор гаргаад өгчдөг юм зүйлт зардаг юм байна. Excuse me, how much is it? Don't take video. Anyone бас хэлж ийн don't take video гэнэ. Яагаад гэж байгаа юм бэ гэхэлэр угаасаа энэгээр аялалж уучлагчд айгүй их явдаг болохоор үнийн нэмж хасдаг байх л та. За, тэгээд та бүхэн ийш харах юм бол Лондонд бас ийм хүн өөрө дугуугаа оноо явдаг, ард нь хоёр хүн суулгаж болдог ийм дугуунууд айгүй их байдсан бэлээ. Та бүхэн одоо энэ Лондонд явж байгаа хүмүүсийг харах юм бол гадаадаас маш их аялалж уучлагчд ирдэг болохоор ёстой 9 шидийн орны хүмүүс цугларсан байгаа. Энэтхэг Аз, Араб, Солонгос, Япон хаан л гэдэг нь тэ. Тэгээ өмсөн хувцлуудыг харах юм бол ер нь ян зүр байгаа. Ястал амтны хүрээлэн цугдарсан юм шиг л харагдаж байгаа бох. Золбоогийнх нь хөвд гэх юм бол энэ цамц уянгагийн сонгож гсэн цамц. Энэ гутлаас уянгагийн сонгож гсэн гутал. Жэсүнд нь бол Кореагийн жэсүнд байгаа. За, энд ийм чикен чипсний газар байдаг юм байна. Энэ гадаа нь хүмүүс ойчлцсан байгаа юм бах та. Үгүй юу? За за. Арай ч чикен чипсэнд ойчрахгүй л гүдэ тэ. Хөргөл битэр өнөөдөр хальт юм идчихээ гараад гэсэн жоохон өлсөж гин. Гэхдээ гүрийж агаад гэртээ очиод хоол иднэ. За, яг Лондон аяах нь яг хажууд нь ирчлээ. Бас хансныг бодвол том юм байна аа. Тэ. Дотор суугаад хэдэн төгрөг байд юм байна хэдүүлээ асууцгаа ил. Excuse me. How much is it? I said 36. And the ticket office is just over there. Okay, thank you very much. Thank you. За, тэгэхээр үнийг нь асуулаа. 36 паунд гэж байна. Тэгэхээр Монгол мөнгөөр 144,000 гэсэн үг. 144,000 тэ. Тэгэхээр ийшээ ороод яг өндөр дээрээс Лондон харах бах. Наад бол нэг тийм орж харах хүсэл төрөхгүй байна. За, яг Лондон аяах нь хажууд нь юм food truck байд юм байна. Бөргөр зардаг, айскрим зардаг. Үнэн нь ямар байдгийм бол та бүхэн аа бити буруугаар ойлгоороо. Энэ одоо үнэн хитэд юм бол гээд байн бай асуугаад байдаг. Би зүгээр та бүхэндээ хэдэн төгрөг хавцаа байд юм байна гэдгийг танилцуулж байгаа шүү. Төс бол юм гороогод яваад байгаа юм бол байхгүй шүү. Юу н анзаараад байхад энэ хөгжилтэй орнууд энэ модыг айгүй гоё тарьсан байх юм аа. Хаа сайгуул мод. Машины замынхаа хажууд ч мод, явган үнийхээ замын хажууд ч мод. Тийш арах юм бол хүүхдийн тоглоомын газар байна. Морь ундаг ийм газар. Энэ нь нэг удаа суухад 3 паунд юм байна. Монгол мөнгөөр 120,000 төгрөг хавцаа болох юм байна. За, ямар ч хэсэн залбоо нь хүүхэд биш болохоор энэ хэсгийг алхсан. Тийш арах юм бол залуучууд нь скейтбордоор гулгадаг ийм газар байдаг юм байна. Их сонирхолтой санагдчихээн. Тэр оргилттой үед яг Лондонгийн хотынх нь төвдөнд ирсэн байна. Ийш харах юм бол яг сто нэг харагддгүй өндөр өндөр барилгууд нь харагдчихээн. Тэгэхээр яг төв офисууд нь энэ авир байдаг юм байна те. Тэгэхээр монголоор ярих юм бол Blue Sky яг тэр офисууд нь байдаг газар та зөөрүүлж болох юм байна. Яг одоо Лондон 5 цаг 30 минут болж байна. Хүмүүс нь ажиллаа тараад гэр гэрлүүгөө харьцгааж ах шиг байна. Маш их хүмүүс явж байна.
та бүхэн сайн анзаарч харах юм бол би Лондон тим нэг намхандаа бол орохгүй. Нэг хүн аага айгу намхан байна гэдэг хэлээд байдаг. Аа та бүхэн анзаараа харах юм бол тийм их үлмиг өргөсөн чи гаргацсан уу? Доош өвтий гаргалтаа. Өвтий гаргаа дэш дэш аа. Та бүхэн анзаарч харах юм бол би Лондон тим бол намхандаа орохгүй. Хүмүүстэй нь ер нь баг чицүү. Төв хэсэгт нь ирсэн хүн хөдөлгөөн ихтэй. За замын хөдөлгөөн тэгээ дугуугаар явж байгаа хүн гээл ер нь айгүй их хүнтэй харагдаж байна. Тэгэд энэ хавиад агаад хоол хүнс ресторан гээл ер нь бүх зүйл нь байдаг юм байна. Хотынхоо гол руу ордог хэрэг юм жоохон үнэтэй болох уу айлах нь уу? А ер нь үнэтэй болтг юм байна. Лондонд 5 сар их цаг агаар нэлээд сэрүүхэн байна. А би одоо ингээд нэг юм цамцтай явж байхдаа ер нь жоохон даарахгүй байгаа ч гэсэн ер нь тийм сэрүүхэн мэдрэмжийг авч ийн л да. Энд нэг ийм газар хүрээд ирлээ. Бас яг хажуунаас нар нэлээд тийм сүрлэг газар харагдаж байна. Яаж барьсан юм бол гэмээр. За тэгээ энэний түүхийн сая оргил надад хальт орчуулж өгсөн чинь 1850 оноос хойш энд усан онгоцнууд ирж худалдаа арилжаа хийдэг гэсэн юм уу? А үзэсгэлэн хийдэг гэсэн гээ. Үзэсгэлэн хийнэ гэдэг нь юу гэсэн чиг сайн ойлгохгүй байна. За ямар тач нэг ийм гоё газар байт юм байна. Энд нэг зураг даруулчих уу? За тэгээ хотын төвд энэ мөрнийх нь яг гол хэсэгтний маш том хүлэг онгоц харагдаж байна. А гаднаас нь ажиглаад харахад буу зэвсэгтэй байгааг бодоход дайны усан онгоц гэдэг нь бол тодорхой байна. За тэгэхээр яг одоо Лондонгийн төвд байрлах Tower Bridge алдартай гүүрнийх нь хажууд ирчээд байна. Тэгэхээр энэ гүүр бас их онцлогтой гинэ. Ямар онцлогтойг нь яг одоо оргил та бүхэндээ танилцуулж өгөх болно. За энэ гүүр бол Busco. За энэ гүүрийг бол Tower Bridge гэдэг, London Bridge биш. Тэгэхээр энэ гүүр юу нь алдтаа гэхээр дээр үед өндөр ус онгоц эрэхтэй голоороо онгоодог гэсэн. Голоороо ягаад онгоодог гэхээр өндөр ус онгоц онгоцод бараа зөөж мөхтөө ороод бараа буулгачаад явдаг гэсэн. Одоо нэг онгохоо одоо зөв машины зам болсон. Тэгээд одоо хаяал нэг онгоодог. Шивэл одоо хатаа хаан мөө англи том хүн одоо хатаа нэггүүрний эзэн шít. Би том онгосоор явмаар ангил явмаар бол тэгээд онгоолож өгөл яваадаг. Тэгэхээр одоо зөвэл машин зам болсон. Нэг онгохоо. За тэгэхээр оргил та бүхэндээ энэ Tower Bridge-ийн онцлогийг маш тодорхой ойлгомжтой танилцуулж өглөө. Тэгээд ийшээ ингээ эргүүлээд харах юм бол энэнгээр бас офис айгүй их байт юм байна. Шилэн байрлалууд тэг хотынхоо төв рүү ороод ирэхээр энэ офис нь айгүй их болчтг юм байна. Өнөөдөр ямар ч юм үзэх газруудаа үзчихлээ. За Лондонгийн алдартай цаг, тэгээ за Лондонгийн алдартай гүүр, тэгээ усан онгоц гэх мэтчлэн яг энэ төв офис хэсгтээ танилцчлаа. Дараа тэгж байгаа та бүхэндээ бас сонирхолтой Лондонгийн газруудыг үзүүлээд харуулад явах болно. За тэгвэл гэрийн зүг харах уу? За тэр маа зураглаач. Ажилтаа болоо яваад өглөө. Одоо би метроор гэрлүүгээ харах гэж байна. Лондонгийн метронд суух гэж байна. Солонгосыг бодвол ял нилийн ойлгомжгүй метротой. Тэгээ ямар ч юм гэрээ олоод очичих байх гэж бодож байна. Тийм уцнаасаа жоо харахгүй бол ер нь нилийн андуурх шинжтэй байна. За ямар ч юм би метронд орж ирээд суучаад явж байна. Зүү суусан юм шиг байна. Төөрчгүй шиг. Тэгээ метрон дотор нь бас бичлэг хийж болдгоо юм байна. Сайн нэг метроных нь ажилтнаа нэрэд метрон дотор бичлэг хийж болохгүй. Зураг дарж болох бичлэг хийж болохгүй гэсэн. Тэгж л ойлгох шиг болсон. За стейшнээс нь гараад ирлээ. Одоо утсаа асаагаад Google Map ороод гэрээ ямар ч гэсэн хайж эхэлнэ. За метроноос гараад алхсаар л энэ явсаар л энэ. Бас метроныхоо бодлоос зайтай юм байна. Алхаад 20 минут явдаг юм байна. За ямар ч гэсэн залбаа амжилттай гэрээ олоод ирчлээ. Гэрийнхээ ойрхон танил Fashion барилгуудыг хараад гэртээгээ ойрцсон чинь бүр нэг сэтгэл санаа амраад сайхан болчихшоо. Төөрсөх болоо гэж ажиллая. За ямар тач амжилттай гэрийнхаа гадаа хүрээд ирлээ. Тэг өнөөдөр та бүхэндээ Лондонгийн төв үсгийг сонирхууллаа. Тэг Лондонд нэг сар байх хугацаанд олон олон сонирхолтой бичлэгээр та бүхэнтэйгээ уулзах болно. За тэгвэл бүгдээрээ салбарт хийгдээ дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр. Bye.